Манай байгууллагын А байранд одоо дөрвөн бүлэг байгаа. Үүнээс нэг ангид хүүхдийн суултуур гурван ширхэг, хүүхдийн угаалтуур гурван ширхэг, том хүний угаалтуур нэг ширхэг, хүүхдийн шүршүүр нэг ширхэг, ингээд анги бүлэг болгонд ингээд ийм тогтсолтой байгаа. Тэгээд нийт хүүхдийн суултуур 12 ширхэг, хүүхдийн угаалтуур 12 ширхэг, том хүний угаалтуур 5 ширхэг, хүүхдийн шүршүүр 4 ширхэг, аяг тав угаадаг угаалтуур 6 ширхэг, үүнээс гал тогоонд 2 угаалтуур байгаа. 2 ширхэг суултуур ажиллахгүй усаалтаад байгаа. Тэгээд энэ ажиллаж байгаа хоёр нь болохоор ингээд огт энэ хоёр нь хэрэглэгдээд энэ нь огт хэрэглэгдэхгүй, ингээд ус нь гарахгүй, ингээд огт хэрэглэхгүй байгаа. Тэгээд хүүхдийн угаалтуураас суултуураас бас ажиллахгүй нэг байна. Энэ ингээд ямар ч ус татахгүй ингээд байдаг. А эдгээр бол ингээд хэвийн ажиллагаанаас ингээд усаа татаад зүгээр байгаа.